За сайн байцгаана уу. Өнөөдөр манай арт лайвын 5 дахь дугаар эхэлж байна. За бид нар болохоор энэ лайвуудаараа ингээд санхүүгийн мэдээллүүд, мэдлэгүүд ингээд коронавирус үед лайваар аль болох харилцагч үзэгчтэй ингээд танилцуулаад сургалт, цахим сургалт маягаар лайвууд орж байгаа. За энэ удаагийн дугаар болохоор дүзээ манд баг цахим ажлын улмаас би одоо хөтлөж оолно. Намаа хүрүүлж орж идэг. Маркетинг менежер байгаа. За одоо тэгээ хоёр зочноо танилцуулъя. Маа зочин маань болохоор зүүн гар талд арт даатгал компани гүйцэтгэх захирал цаг удирдах, баруун гар талд арт даатгал компани Эрүүл мэндийн даатгалын менежер отгүй нар хүрэлцэн сууж байгаа байна. За одоо ингээд хүмүүстээ өөртөө ингээд эхнээс нь танилцуулаад байна тийм. Тийм яг онлайн сургалтыг бол бид нэг их дэмжиж байгаа. Орчин үед бол тагийн цаг үед нөхцөл байдалд бол энэ тэнд очиж уулзалтуудыг хийх боломжгүй байгаа. Байгууллагууд цуглахгүй байна. За зарим байгууллагууд бол хөл хөрөө тогтоосон ажилчдыг оруулахгүй байх чинь ихэнх нь гэрээсээ ажиллаж байгаа. Энэ тохиолдолд бол цахим сургалт нь бол илүү үр дүнд таймаа гэдгийг бид нар бол ойлгоод энэ удаагийн сургалтаараа бол зөвхөн эрүүл мэндийн даатгал гэх юм биш л дээ. Ер нь бол яг нэршлийн хувьд бол гэдээ бас нэмжлэгний даатгал гэж байна. Яг хүмүүсийн дунд түгээмэл хэрэгждэг ойлголт эрүүл мэндийн даатгал учраас ийм нэр өгсөн баг тийм эрүүл мэндийн даатгал гэдэг бас эмчилгээний даатгал гэж яг юу юм бодит тохиолдлууд юу байдгийг тэрийг бол аль болох тийм онлоор биш харилцан кейс дээр тулгуурласан байдлаар ярих хичээж явуулах болно аа. Гадгүй нэмжлэг юм байна. За өөр үг хэлчих. За намайг гадгүй гэдэг арт даатгал компани эрүүл мэндийн даатгалын менежер эмчлэг ажилтнаар юм байна. Одоо өнөөдрийн сургалтаар бол та бүхэнд яг эрүүл мэндийн даатгалын хүүхэд ямар хэрэгтэй вэ гэдэг талаар илүү мэдээлэл өгөх гэж ирсэн байгаа. За тэгвэл юу ах юм бэ? Билдсэн презентаци тавьдаг уу? За тийм ер нь даатгал, арт даатгалын компани бас нэг жинлэлц болчихв үү, тийм ээ. Арт даатгал маань хэдэн онд анх үүсэж болсон. Одоо ямар ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ямар компани гэдэг. Одоо сайн хувьцаат нийлтийн компани байгаа тийм компани нэг болчихлоо гэж болов. Одоо энд логон дээрс бол нэгтэл таарч байгаа хэрэгтэй. Арт даатгал компани 1994 оноос хойш анхны арилжааны даатгалын компани болон үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ 26 жилийн туршид бол бид нар 700 мянган арилжаач нарт бол даатгалын бүтээгдэхүүнээр үйлчилж ирсэн. За 2004 онд анхны гадны хөрөнгө оруулалтын оруулж исэн бол 2011 онд анхны даатгалын зах зээлд ирэх нэрлэлтийг бий болгож гранд даатгал компани өөртөө нэгтгэл арт даатгал гэж улам хүчтэй компани болж исэн. За 2018 онд арт даатгал компани бид нар нийт арт иргэдэд бол 30% санал болгож нэлээдтэй хувьцаат компани болсон. Үүгээрээ бол даатгалын зах зээл дээр хамгийн олон хувьцаа эзэмшигчтэй өнөөдөр байдаг 1670 орчим хувьцаа эзэмшигч манай даатгалын компани хувьцааг эзэмшиж байдаг. Ийм компани болон өргөжинд хэлж ажиллаж байгаа бид нар бол орон нутагт бүх аймаг салбарт нэгжээрээ үйлчилгээ өргөж ажилладаг. За дээрэс нь бол энэ 3 дугаар сараас эхлээд арт апара дамжуулан даатгалын орлуулалтыг хийж эхлэхээр ажиллаж байна. За тэгээд өнөөдөр бол тэр бүтээгдэхүүнийг яаж авах, хэрхэн тэнд хамрагдах тухай бас орох болно. Тийм л энэ дээр авч юм даа. За одоо тэр яг даатгал гэж юу юм, эрүүл мэндийн тэр дундаа эрүүл мэндийн даатгал гэж юу вэ гэдэг талаар товчхон слайднаасаа танилцуулаад тэ. Хин танилцуулъя. За би даатгал нь бол ерөнхийдөө болцгүй өсөлтийг бууруулах, учирт болох хохирлыг хамгийн богино хугацаанд байрлах үр дүнтэй санхүүгийн арга хэрэгслийг бол даатгал гэдэг. За тэгээд хувийн эрүүл мэндийн даатгалын тухай ойлголт нь болохоор хувийн эрүүл мэндийн хамгаалалт санхүүгийн гинти эрсдэлт орлогоо найдвартай эмчилгээ үйлчлэгийг цаг хугацаанд зөвөр боломжтой тийм сайн дурын даатгалын бүтээгдэхүүн. Энэ нь болохоор улсын эрүүл мэндийн даатгалаас юугаар ялгаатай вэ гэхэлээ та сайн дураараа хамрагдана. А улсын эрүүл мэндийн даатгал нь бол яг албан журмаар хамрагддаг тийм эрүүл мэндийн даатгал уу. Тэгэхээр ингээд яах вэ? Яг ингээд зөвөр нэг юм юу гэдэг эдийн засгийн онл маягаар ингээд даатгал гэдэг нь айгүй төвчэн тодорхойлтыг явуулж байна шүү дээ. Тэр энэ маань бас хүмүүс хамаагүй хөртөмжтэй биш байж магадгүй. Ялангуяа бидний эзэмшсэн мэрэгжил боловсрол тий ойлголт хэрэглэнээс шалтгаалаад энэ маань яг зүгээр хүмүүс төр өөр байгаа юм шиг тий. Тэгэхээр даатгалыг ахаад нэг өөр үгээр тайлбарлах боломж байна. Даатгал гэдэг бол за ямар нэгэн хүндрэл үүссэн тохиолдолд
тусалдаг юм тийм үү? Тэрнээс өрчлөөд хамгаалах уу даатгал? Аа, яг өрчлөөд гэхлээр бол хамгаалахгүй. Хэцүү шүү дээ. Яг ингээд гинти ослоо өнөөдөр би шаагаа мулт манад шаагаа мултчих ч юм уу дээрээс юм орж ирээд мултчих ч юм уу яг тэр хийж мэдэхгүй. Тэрнээс бол даатгал хамгаалахгүй. Хамгаалж чадахгүй. Чадахгүй. Аа, гэхдээ даатгалд хамгаалагдсан байснараа бол үүнтэй холбоотой гарч ирэх дараагийн санхүүгийн эрсдлүүд тусламжууд, дэмжлэгээ, одоо үзлэг онцлогоо, мэрэгжлийн нарийн эмчилгээ те тэднэрт өөрийн хүсэлтээр одоо сайн хамгаалах боломжийг хангаж өгч байгаа асуудал байна. Тий. Яг нөгөө нэг улсын эрүүл мэндийн даатгал дээр болохоор яг зөвхөн улсын эмнэлэг сууд нөгөө нэг зөвхөн нөгөө нэг улсын эрүүл мэндийн даатгал хамрагдсан хувийн эмчилгүүдээр үйлчлүүлэх тийм хязгаарлалт хэрэгслийн нөхцөл байдлыг бол хувийн эрүүл мэндийн даатгалд хамрагдсанаар та өөрөө хүссэн бүх эмчилгээг үйлчлэх боломжтой болно. Тэгээ гарч байгаа нөгөө нэг санхүүгийн эрсдлээ хуваалцах боломжтой болчих. Тийм энэ нөгөө хэрэггүй ойлгол яг дараа нь даатгалын яг даатгалын давуу тал дээр үл ярьчих юм үү? За яг энд нэг асуулт байна л да. Ган хувийг ташмаа гэдэг эрүүл мэндийн даатгалд хамрагдаж байгаа гэдэг нь бодлоо улсын эрүүл мэндийн даатгал ч үү те. Тийм байхдаг. А тэгээд нэмээд танаа даатгалсаар илүү давуу тал нь яг юу вэ? А тэр нь одоо яг дараагийн даатгалд гаргах гэх тийм. Ер нь бол даатгалд хамрагдсанаар бол илүү өргөн боломжийг л нээж өгч байгаа өөртөө болон бусдад. Жишээлбэл одоо хэрвээ улсын эрүүл мэндийн даатгал, дотоодын эрүүл мэндийн даатгал гэдэг дотоод задраа явуулдаг л байх. Олон улсын эрүүл мэндийн даатгалд хэрвээ хамрагдсан тохиолдолд бол зөвхөн дотоодын эмнэлгүүдээр үйлчлүүлэхээс гадна тухайн сонгосон орнуудынхаа эмнэлгүүд төчөөд үйлчлэх боломжоор болсон юм. Тэгэхээр магадгүй манай ихэнх хүмүүс бас тийм ойлголттой байдаг шүү дээ. Манай дотоодын эмнэлгийн магадгүй онош тавьж байгаа юм уу? Эмчилгээний үр чадвар нь жоохон өөрөө сэтгэлтэй бүрдэхгүй тийм. Гадныхыг илүү сайн гэж үздэг хүмүүс байна. Тэр хүмүүс зөвлөд тэр олон улсын эрүүл мэндийн даатгал. Үнтэй боловч илүү чиглэлтэй үйлчлэгээ боломж нь бас байдаг. Тэгэхээр тэр талаар тэрний ялгаанууд юу вэ? Тэр илүү дэлгэрэнгүй ярих баха. За, хувийн эрүүл мэндийн даатгал ард даатгалд яг хизээнийс анх орж өгдөө энэ бүтэц төлөвлөлтийг хэрэгсэл сайжруулагч нартаа хөрвүүлж хийсэн юм байна. За, ер нь бол ард даатгал компани бол нэг 17 төрөл хэлбэрийн даатгалыг дотроо ингээд задрах нэг 50 орчим бүтэц төлөвлөлт хуваагддаг юм. За, түүний нэг нь бол энэ гинтээ ослын хэвлэлийн зардлын даатгал. Энэ бол үсэн байгуулагчийн цахасаал байсан. Энэ бол даатгалын компаниудын суудлын бүтээгдэхүүнний нэг. Монгол улсын зах зээл дээр бол харьцангуй хурдтай хөгжих шатндаа яваа бүтээгдэхүүн. Ер нь бол эхний үедээ бол энэ даатгалыг бол зөвхөн Монголд үйл ажиллагаа явуулж байгаа олон улсын байгууллагууд, гадны хөрөнгө оруулалттай томоохон байгууллагууд тэднэр л одоо юу гэдэг ажилтнуудаа зориулж бенефит болгоо авч өгч ийсэн. За, сүүлийн үед бол харьцангуй энэ эрүүл мэндийн даатгалын ачаал бүгдэл чанарыг нь ойлгоод Монгол компаниуд ажиллахстай бас хандлага маш дэлгэрч байгаа. Би нэг зүгээр статистик тоо үзүүлэх гэж боддог. Хэлхий гэж бодчих юм да. 2019 онд даатгалын компаниуд нийлээд 102 орчим төгрөгийн хураамжийг цуглуулсан гэж зарц зал дээрээс. 102 орчим тэрүүн төгрөгийн. За, үүний нэг 32 тэрүүн нь бол яг энэ эрүүл мэндийн даатгал таахгүй тийм. За, энэ 32 нь бол 18 онд бол 25 тэрүүн байсан. Тэгэхээр 19 онд 7 тэрүүн нэмэгдсэн чинь. Тэгэхээр 30 орчим хувиар даатгалын зах зээлийн зөвхөн эрүүл мэндийн даатгал даатгуулж байгаа хэвээр гинтээ өсөлтөд тэгээд даатгал даатгуулж байгаа. Даатгалын хураамжийн нэмэгдэж байгаа гэдэг нь бол тэр хэмжээгээр хүмүүсийн хамралт нь нэмэгдэж байна. Хүмүүс их сонирхож байгаа гэсэн. Хүмүүсийн маш их сонирхож байгаа зүйл нэг болсон. Тэгэхээр энэ дээр бол одоо зөвхөн дээр бичих юм тийм хэдэнчлээ юм нэ байгууллагуудаар даатгуулдаг юм бол одоо хувь иргэд өөртөө бас гэр бүлийнхээ даатгуулж байгаа. Одоо зөвхөн би гэр бүлийнхээ гишүүдтэй даатгуулъя. Эсвэл найз нөхдөрөө нийлээд нэг групп болоод даатгуулъя. Даатгуулдаг болсон. За, тэгээ ингээд групп болоод даатгуулсны ачаал бүтнийхэр бол тодорхой хэмжээний хөнгөлтүүд ийдэл юм чинь. Боломжтой л ганцаар гэсэн. Ганцаараа даатгаж байгаа учраас нөгөө ганцаараа биш олноор болохсаар яг хөнгөлтөө бол авч чинь. Тэгэхээр нөгөө нэг аль болох олоолаа ирээд даатгал бол илүү хөнгөлтэй урамсуул идэх боломж нь хангагч идэг. А, тэгээ мэдээж нөгөө хувийн эрүүл мэндтэй холбоотой болохоор энэ мөр өвчлөл тлечэн бол аль ч нөгөө хүний наснаас хамаарат янз бүр байдаг. Тэгэхээр хувийн эрүүл мэндийн даатгал таатгуулж байгаа хүмүүсийн төлөх төлбөр бол янз бүр байдаг. Наснаасаа хамаарат. Ямар хэдэн төрөний одоо энэ даатгалын хураамж хэдэн төрөний нөхөн албарыг сонгож байна. Ямар ямар эмчилгээ үйлчлэгийг сонгож байна гэдгээс хамаарат. Дээрээс нь наснаасаа хамаарат төлөх мөнгө нь бүгд янз бүр. Тэр юу бол даатгалын эрүүл мэндийн даатгалын менежертэйгээ тэр юм бил.
тийм гаргаа гэж байна. За цаашлуулаад татгүй явж байгаа. За эрүүл мэндийн даатгал нь ямар зайлшгүй шал. Тийм. Ямар шалтгаанаас ингээд хүмүүст хэрэгтэй болоод байна гэхээр нэгдүгээр Монгол Улс бүтэц дэлхийд аялах хүмүүс нэгдчихэж мэдчихэж байгаа. Тэрнтэй холбоотой бас янз бүрийн өвчлөлүүд их нэмэгдчихээн. Одоо шинэ ихэд энэ коронавирусын нэгдлэгийн шинэ төрлийн хүчин гарч ирэв. Аа тэгээд хүн амын дунд яг зөвхөн энгийн өвчлөлөөс гадна хавдрын өвчлөл нь бас нэмэгдэж байгаа. Тэрнтэй холбоотой бас санхүүгийн хэрэгшилүүд бас гарч байгаа. Тэрийг таван толгойд хэрэгтэй байгаа. Аа тэгээс гадна босод нөгөө нэг өвчлөл, имийн өвчлөлтэй холбоотой эмнэлэг, имийн сангаар өвчлөлөх, аа тэгээд ажиллагааны газар лабораториор өвчлөлтэй гардаг санхүүгийн хэрэгслийг бас таван толгойд энэ хувийн эрүүл мэндийн даатгал нь заавал байх шаардлагатай гэж үзчихлээ. Одоо шинэд бол эмнэлгүүдээр байдаг л та. Сүүлийн үеийн дэлхийд технологид бол үйлсэн тоног төхөөрөмжүүдийг бол хувийн эмнэлэг бол хамгийн дөрөнд оруулаад ажилладаг. А улсын эмнэлэг юм бол мэдээж нэг бол төсөв санхүү мөнгөөс хамаарат тодорхой хугацааны дараа ч юм уу бас нэг эсвэл нөгөө хүлцээ нь арга байдаг. Нэг эмнэлэг төр нэг төхөөрөмж байдаг. Хувийн эмнэлэг төр хоёр төр гэдэг нь гурвч байх чинь тийм. Тэгэхээр нөгөө нэг эмчилгээ авах, үйлчилгээ авах хурд өсөлт нь ийдсэн үйлчилгээ гэдэг талаас нь бол хувийн эрүүл мэндийн даатгал үйлчилж байгаа. Мэдээж энэ хувийн эрүүл мэндийн даатгал таатуснаар зөвхөн хувийн эмнэлгээр яваад гэсэн бас ойлголт бас биш. Улсын эмнэлэг үсэм дэгдэр гарсан бүх зардал үйлчлэгийг бас хамаарал авчдаг. Тэгэхээр нөгөө нэг цаг хугацаа, орн зай гэдэг нь хүсэл зөргөөс нь хамаарад янз бүрийн үйлчлэгийн одоо сонголтуудыг бий болгож боломжтой хэлний давуу талтай. Ер нь хүмүүс нэг эрүүл мэндийн одоо хувийн эрүүл мэндийн даатгал таасан ямар хөө давуу талтай вэ гэж асуугаад нь одоо тэгвэл яг энэ үйлчлэгийн хамгийн давуу тал энэ үйлчлэгийг авснаар одоо бий үүсэх боломжтой давуу талуудыг. За тэгвэл дараагийн слайдын дээр давуу талуудын талаар за шинэ эрүүл мэндэд илүү анхаарна гэж байна. Энэ маань бол одоо шинэ бид нар нэг ихэнх нь танаар жоох нэг хоолой сэрүүлэх ч юм уу, нэг жоох анхаарал найтайлах нэг юм тийм анхны шинж тэмдэглэлт гэж. Тэгэхээр ингээд өөртөө дур мэдээл эмнэлэг явтыг ороод өөртөө урд нь багцчихсан юм тийм асуугаал юм аваад очих юм. А тэгтэл даатгалтай хүн бол уг нь яг эмт нь мэрэгжлийн эмчтэр нь очиод тухайн уга ажиллуулад тухай бүрдэн тэрийн өвчнийг даамжруулахгүйгээр одоо буруу юм уу гэж ойлах төвдөө удаашруулахгүйгээр өгн хугацаанд өгнөлгүйгээр өгн хугацаанд эмчилгээнд хамрагдаад явах боломж гардаг. Тэгэхээр энийг бол маш их сайн ойлгох хэрэгтэй болж байгаа. Тэгээ нөгөө нэг өөр өвчнүүд нөгөө нэг ажиллагаа гэхэл нөгөө нэг тийм юм тасалтай гэдэг нь тийм юм бас давхар багсаж эхэлсэн. Тэгэхээр нэг өвчнөө яг бүрэн хүч тэмчлээ. Зөв онцлуулаад яваа. Зөв онцлуулаад зөв юм яг хүнчийн жорын дагуу болж тэлэр илүү хүндрэхгүй дараагийн өвчлөлүүдэд эмэн тасалтай тийм өвчин гаргах юм болохоо гэж хурцдэр мөн очил яваад байгаа болол шисэн үү шүү дээ. Тэрийг бүр айгуу нарийн яг юмнаас болсоод өвдөд энэ. Тий, уг уг тий. Үнцэн үйлдэл нь үнцэр нь эмчлэх боломж гэж гэсэн. Тэгээ нөгөө эмчилгээ авах зардлаа нөхөн авах боломжтой гэдэг дээр бол чинь бид нар олон Улсын эрүүл мэндийн даатгал бид нарт таатуулдаг. Цалингаас ажил олгогч нь 2% төлөөд, ажилтны өөрөө 2% төлөөд ингээд 4% таатуулдаг. Энэ бол магадгүй сая төгрөний цалинтай хүн 10 сая төгрөний цалинтай хүний хооронд адилхан хувьар төлөлт нь төсөн хэмжээний өөр гэсэн үг шүү дээ. Улсын даатгал. А гэхдээ авах үйлчлэгээний дүн нь яг адилхан хоёр сая яриалах гэсэн байна. А гэтэл тэр хүмүүс чинь бол одоо үүдийн тэрнээс илүү их өндөр үнэтэй эмчилгээ үйлчлэгээ авах юм бол тэр зардлыг нь энэ хувийн эрүүл мэндийн даатгалын компаниуд төлж өгч байгаа гэдэг. Тийм. Үгээрээ хэлэх давад л. Тэрнээс гадна нэг улсын эрүүл мэндийн даатгалаас одоо ингээд эмчэд үзүүлээд эми сангаас мөнгө авах, эм авах мөнгө шаардлагатай болж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр авсан эмнийхэн зардлыг буцаагаад хувийн даатгалаас авч. Улсын эрүүл мэндийн даатгалаас бол яг эмчэд үзүүлж байгаа төлбөрөнд дагадчих болж байгаа. Тэгвэл эми сангаар бол яг цөөн тооны ийм хямдралтай юм байна гэж үзэж байна. Тийм нэг юм санд бүгд орчрлаа гэдэг. Тийм нөхцөл үүсгүүгээр бүгдийн тал гарч байгаа санхугаар бүгдийг нэг юм санд очгоод нэг санхүүжилт нь дуустал гэдэг асуудлууд аягүй гарч байгаа тийм. Энэ тасгийн санхүүжилт орж ирэнгүү ч юм уу. Тэгэхгүй л гэсэн үг. За, 3 дугаарт нь хувийн эмнэлгүүдээс эмчилгээ үйлчлэгээ авах боломжтой. Зөвхөн улсын эмчилгээ үйлчлэгээ. Тийм энэ бол дүндөө бид төрчлээ тийм. Хувийн эмчилгээ
бүх дээрээс нь цаг зав аваад маш их төрөл төрөлдөх боломжтой. Жишээлбэл хогийн эмнэлэгүүд дээр бол урьдчилаад нэг цагаад болчихдог. А улсын эмнэлэгт ч юм уу айгүй тухайн өдөр очиод нийт бүртгэлтэнд бүртгүүлээд тэгээд очих асуудал гарна шүү дээ. Тэгэхээр бид нар чинь тэгээд очихлаа суучих цагтай байх нь бас байхгүй юу? А тэрний оронд яг цагаад болоход очиод тэгээс үйлчлэг авчаад явчих юм. Тэгээ улсын эмнэлэгт очих ажилхан цаг авч байгаа. Гэхдээ нөгөө нэг эмчнэрийн тооцоолох нь дээрээс нь нөгөө нэг үйлчлүүлж байгаа хүмүүс нь болохоос хэдий цаг авсан ч гэсэн очиод дахиад хүлээх тийм асуудал гарчлаа. Одоо шинэ ингээд улсын эмнэлэг суучих чинь бас тэгдэг шүү дээ. Урдур нэг юм жирэл тэнд гүнээ авах гэж байна. Тэгэхээр хоёр гэдэг бол яцсан гоо тийм багад байна. Тэгэхээр тэр мөнэс ахуулаад л одоо юм тийм үйлчлэгийн соёлын арай өөрчлөлт хийж байгаа юм байна. Гэхдээ би улсын эмнэлгийг бол муу соёлгүй гэж үлгэхгүй. Гэхдээ яг үнэхээр практиктээр ажиллахдаг зүйлс үү гэдэг. За архаг хуурч өвчлөөс хамгаал. Тий энэ дээр болохоор одоо монголчуудын судалгаа байгаа 2018-19 оны судалгаа. Тэгээ монголчуудын нийт хүмүүс 98% архаг хуурч өвчтэй гэж харж байгаа. Энэ дээр болохоор тэр нь хүмүүсийн сайн мэдлэгээр бол хамгийн энгийн харшлага байна. Бага 7 мотор очтой байгаа бага дийлэнх нь харшлалтай байна. Тийм нэг хат тийм дулаархаар тийм дулаархаар хэлсэн ажилчлал тоосны харшлал гэдэг юм. Тийм болохоор ер нь архаг хуурч өвчнийг хамгаалж очиж байгаа. За зөвхөн өөрсдөө өрлөгцсөн даатгалын вакциныг сонгон даатгах боломжтой. Яг нэг олон төрлийн юм талаанууд гараад байна шүү дээ. Сонголтоор жишээлбэл нэг нэмэлтгэний зардал нь 5 сая хүртэл явахгүй юм уу? 10 сая хүү, 40 сая хүү гэдэг юм тийм. Тэр нэг хүн төсөлтөөс хамаарат. Одоо чинь олон улсын хүмүүс нэг тал бол сая доллар, сая 500 мянган доллар хүртэл. Тийм. Нэмэлтгэний зардлын нөхөр боломжтой юм даатгал сонголтоор байдаг. Тэгэхээр хүн өөрөө харж байгаа тэрэн дотор ахад мэдээж маш олон төрлийн заалтууд байгаа л та. Энэ нэмэлтгэний норм тэр нь орохгүй. Одоо чинь хямдхан эмчилгээнүүд дээр бол нүүжүүд авахгүй ч гэдэг юм уу тийм. Аа нөгөө төрлөөр бол нүүжүүдийнх нь хүн лимитүүдийн тогтоцсон. Дээрээс нь маш их одоо юу гэдэг хамгийн наад зардалт гадаад илгээ солиулах эмчилгээ 500 сая доллар хүртэл байж болно. Тэр хүртэл зардлын даанч гэдэг юм. Ингээд төрлүүд нь ондоо учраас нөгөө нэг хүн өөрөө надад яг юу хэрэгтэй юм гэж хаачаас мөх боломж юм бий. Илүү уян хатан надад илүү төрөх бай гэдэг тийм. Илүү уян хатан байдаг гэдгээрээ илүү боломжтой. Тэгэхээр одоо бид нэр цалин дээрээ төлдөг эрүүлмийн даатгал бол өвчтөө өвчмгүүч бай, даатгалыг хүссэнч бай, хүсээгүйч бай, чуулгах хүн ч юм уу хийж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бол цалин ч ямар тавд байгаа ч гэдэг юм. Тийм. Тэгээ бүгд нэг ижил хамгаалж таарсан. Хитэн дөрөв төлж байгаа юм. Тийм. Одоо шинэ ингийн хэмжээний самаараа сая төгрөний цалинтай хүн чинь сарда өөрөө 20 мянга төлөв, компани 20 мянга, 40 мянга төлж байгаа. Жил 480 мянга төлж байгаа шүү дээ. 480 мянга төгрөг төлөөд 2 сая төгрөний хамгаалалт нь хамгаалалт авах боломжтой гэсэн. А гэтэл 10 сая төгрөний төлөвтэй хүн бол 200 мянга төлч нь өөрөө компани 200 мянга төлч 400 мянга сар сайна. 4 сая 800 төлсөн мөртлөө ажиллахад 2 сая төгрөг болчихж байгаа. Үнэхээр ч жоохон гомдлолтой юм байна. Бус юм байна. Тийм жоохон зөрүүтэй асуудал тийм. За эмчийн жорон дав эмийн сангаас авсан эм тарианы төлбөр нөхөө авах боломжтой. Тийм дөрөв хэлсэн нөгөө нэг улсын эмнэлгээр байна уу? Говийн эмнэлгээр үзүүлсэн юм хамаахгүй. Эмчийн бичиж өгсөн жорно тухайн хүчтэй холбоотой гарч байгаа нэг эмчилгээ зориулсан жорог эмийн сангаас судалтаж авахд тодорхой хэмжээний зардалгаар тэрнийг нөхөлдөр буцаанд авах боломжтой гэсэн. Аа зөв улсын эрүүл мэндийн даатгал гэж эмийн сангаас мөнгө авах боцаж авч болдог. Аа улсын эрүүл мэндийн даатгал бол зөвхөн өрхийн эмчээр бичүүлсэн хөнгөлтийн эмийн захиалтанд орсон цаалууд биш. Хөнгөлтийн эмчийн тодорхой эмийн заачдаг. Одоо нэг ийм заагаал энэ эм одоо 100 төгрөний үнэтэй бол тэмдруулаад 60 төгрөг авах боломжтой гэдэг. Тодорхой юм чи шийдэн гэсэн. Тийм. А тэгээд тэнд дараа нь яг нөгөө аптек дээр очихоос санхүүжилт нэрээс нь нэрээ хөөсөн хамаараа нөгөө имэй зэрэг засуулж уучлаарай гэж. Тэгээд нөгөө хоног нь тасалт болчихдээ тэрийг үлээх гэхээр тэр чинь өөө заавал өөрөө юм гаргаж хэрэгтэй болно. Одоо энэ нөгөө зөвхөн өөрөө зөвлөсөн даатгалын вакциныг сунгаад одоо энэ ямар ямар вакц байгааг яаж мэдэж яаж манайхтай холбогдож одоо ажилтнуудтай ямар байдлаар ирж байгаа манайха даатгал юм сарилцчихдээ яах вэ? Гэхдээ ер нь хамгийн ихний арга бол вебсайт руу хандах онлайн дээр манай компани руу холбоо аваад манай контакт номерудаас өгдөг боломжтой. За 3-р боломж нь бид нар ард ап дээр одоо энэ бүтээгдэхүүн орлуулгад хилчиж байгаа. Тэрнийг хэрхэн яаж авах талаар бид нар хөтөлбөр харуулна. Тэрийгээр бас ашиглаад явах боломж гарах байх. За энд нэг асуулт байна л да. Сэлинг сэг гадаадд зорчиж байгаа үед үйлчлэх үү гэх юм бэ?
Олон улсын эрүүл мэндийн даатгал нь бол үйлчлэн. А дотоодын эрүүл мэндийн даатгал бол гадаад зорчин хөдөлгөөнд үйлчлэхгүй. Боломж өнөө өдөр чи дотоод гадаад гэж хязгаарлалцмагаас төлөвлөж чинь. А дээрэс нь тэр улсын даатгалаас татгалзаад танай даатгуулж болохгүй гэж юм. Энэ дээр бол одоохондоо боломжгүй байгаа. Гэтэл одоо нөгөө нэг улс төрийн сонгуулийн үе шат эхэлж байгаатай холбоотой намууд мөрийн хөтөлбөртэй байгаад нэг санал аваад шүү дээ. Иргэн залуучууд тав хүн юу ихтэй юм. Тэн дээр асуултган дээр бол эрүүл мэндийн даатгал, төрийн даатгал, одоо орон сууцны хөтөлбөр төр гэдэг юм залтууд байлаа. Тэгэхээр тэн дээр бол нэлээх авч байгаа нь бол тэр эрүүл мэндийн даатгалыг шинжлэх гэдэг юм. Юунаас бас энэ боломжтой болохыг үүсэхгүй юм тий. Тийм үүсэхгүй болсын даатгал төлөх. Одоо сайн хүмүүс даяуудын гоё улс төрч гарч ирээд засгийн эрхэнд гараад ард иргэдийн хэрэгтэй юм шинжилтүүдийг хийх цаг нь болоод байна. Тийм. Тэгээд дээрэс нь бас нэг гадаа зорчид байгаа үг үйлчлэхгүйгээд энэ дээр болохоор нэг гадаа зорчигчийн амнаас гинти усны даатгал гэдээ байдаг. Тэрүүгээр бол хамгаалагдах боломжтой. Тэр үйлчлэлд гадаа татал үзүүлэх үү? Тийм баа. Энэ дээр саяхан ихэд нэг сард нэг тийм кейс гарсан. Манайд нөгөө нэг олоос юмшээ гадаа зорчигчийн даатгал хийлгээд австрал руу орсон. Тухайн үед нөгөө нэг биеийн байдал муудаад эмнэлгийн үйлчлэгийг авсан. Аа тухайн эмнэлгийн үйлчлэг нь жоохон өндөр оролцоогоор 20,000 орчим австрал доллар авсан. Тэр зардал буцаад авсан 100 авсан. Тий, 100. Тэгээд тэр бол реалч нэг өвчин гэдэг үг л хэлж ирдэг. Хийж ирдэг. Шууд тий, тэгээд яг тухайн юм нь бол гэд нөгөө байнга яг гинт тулгаад төвчл. Эсвэл юм билээ. Тэгэхээр гинтний төвчл гэж ирдэг тий. Тийм гинтний төвчл гинт гарч ичээд байгаа тул ямар ч өрсөн зэрэг хараа хэмжиж байхгүй шүү дээ. Тэгэхээр чинь яаралтай хаалганд орохгүй болохгүй. Тэгээд ацтай бас. Тэр манай тас зэрэг асуудал юм 100% шийдээд төсөн юм бол зөвлөлдсөн байна. За, хувийн эрүүл мэндийн даатгалд хамрагдахын тулд ямар байх шаардлагатай вэ? Одоо шаардлага нөхцөл нь. За, зэр талаар талж болох. За, нөхцөлөө тухайн хүн өөрөө сонгож байгаа болохоор тухайн нэг өөрийнхөө санхудаа зориулаад нийцүүлээд үнийг боломжтой боломжтой. А дээрэс нь одоо хувийн эрүүл мэндийн даатгалыг бол ганц манайхаас өөр манайх биш өөр олон газрууд хийж байгаа болохоор даатгалын компани бол шинхэ төлөвлөх боломжтой. А тэгээд цаг зав аваад манайх бол онлайнаар бас даатгаж байгаа учраас илүү боломжтой байна л гэсэн үг. Гэтэл манайх хэл сонгох хэрэгтэй. Тэгээд яа тэгэхээр үйлчлэгээ хурдан шуурхай бүх юм тодорхой. А нөхөний бүрэг бол богино хугацаанд хийж өгдөг. Ямар нэгэн тийм илүү төч хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бустайг манлайлал гэж бодож байгаа та. А за одоо онлайн даатгал. За энэ үйлчлэгийг одоо салбар дээр ирэхгүйгээр цахимаар онлайнаар авах ямар боломж байна? За тэрийг дэлгэрэнгүй үүдээр танилцуулъя. Тэгээ апп дээр бас орсон байна. Тэхүү апп утсаа холбож байгаа аппараа шүү. Ямар үйлдэлүүд стралууд гардыг. Жишээлбэл би нэг бид нар үзчихсэн л та. Бид нар ч нөгөө ард аптер ч юм бол хүн болгоны иргэн баталгаажуулалтыг хийцсэн байдаг. Төрсөн онсаар мага. Тийм. Өргөлтөлтэй аа. Тийм. Баталгаажуулалт хийцсэн байдаг учраас би ингээд 40 саяын багц дотоодын эрүүл мэндийн даатгалыг сонгоё гэсэн чинь миний жил төлөх хурамжийн төлбөрөөр 1,500 орчим төгрөг өчөж байгаа. 10 наснаас хамаарат. Од хөхөх гэсэн зүй дараа 700 мянга гарч байгаа. 700 мянга гарч байгаа. Хажууд нь манай нэг өөр шинэхэн айл зурсан ажилтан чинь 480. Ихнүүдтэй нэг наснаас амар энэ зур залах болсон юм шиг юм таа. Тийм. Яг л эрсдэл багтай гэж үзэж байгаа юм тийм. Өвчлөлийн эрсдэл хамгийн бага нь болох юм ус бол араас 24-наас үүдэг. Тэр үед бол даатгал бол хамгийн бага хурамчтай юм л гэсэн. За тэгэхээр яг энэ даатгалын үйлчлэг апп цоошинэр сая 3 сард манай шилжилтэй аппд орж ирсэн байгаа тийм. За энэ аппликейшн лүүгээ нэвтэрч ороод ийм цэснэд үнцэн цэснэд байгаа л энэ дээр бол яг доороосоо хоёрт нь даатгал гэсэн зүйл байна. Энэ дээрээ дараад энэ дээр бол энэ яг демо дээр нь болохоор одоо яг жолооч харилцааны даатгал бас хийгдсэн байна. Энэ нь болохоор шууд харагдчихэ. За энэ дээр бол нэмэх тэмдэгэ дараад нэмээд орчиж байгаа. Хэрвээ шаардлагатай бол оператор дээр дарчихад л манай орцроо шууд кол центрийн залгуус тийм. За энэ дээр яг 3 төрлийн даатгал гарч ирж байна. Эрүүл мэндийн даатгал, төрөний ярьсан гадаа зорчигчдийн даатгал, тэгээд тээврийн хэрэгслийн даатгал бол байгаа.
Эндээс бол яг энэ гурван даатгалыг шууд ажиллаж утаснаас арт апс авч болох юм. Онлайн шууд авчих болно. Тэгээд өөрийнхөө байга газар хөргүүлээд авчлаа. Шууд ангаар хөргүүлээд авчих. Энэ бол заавал салбар дээр ирэх юм шиг харагдлаа. Шаардлага байхгүй тийм. За эндээс эрүүл мэндийн даатгалаа сонгоё. А энэ дээр бол та өөрийгөө даатгуулж болно. Бас өөрийн ойр дотны хүн гэр бүлийн гишүүн найзуудаа бас даатгуулж боломжтой байна. За энэ дээр өөрийгөө даатгуулах гэдгийг сонгоод эхлэх хогноог хэднээс сонгож болно. За би одоо хугацаа эхэлнэ. Тийм тийм. Маргаашнаас сонглоо гэж бодвол шууд автоматар яг бүтэн 1 жилийн хугацаатай сонгох таараад ирж байгаа. А тэгээ энэ дээр болохоор та ажилтдаг бол ажлын газрын нэрээ биччихнэ. Энэ өөр төр авч байгаа болохоор төрсөн онсор муу асуухгүй байхгүй. Бүхэн цаанаа хэрэгцээ үзэрээс. А хэрвээ өөр мөнгө авч ирсэн бол тухайн онсор муу. Тэгээд ажлын газар оруулчаад одоо энэ хүний насан дээр болохоор одоо энэ нөгөө демогийн насан дээр болохоор 5 сая багц нь 188,000 төгрөг, 40 сая багц нь 440,000 төгрөг. Энэ хоёроос өөр багц байгаа. 5 40 саяас өөр. Яг уу. Бид нар эхний ээлжинд нөгөө нэг яг ап дээр онлайн зарж байгаа учраас төршлийн хугацаанд хоёрхан багц болсон. За, ер нь бол маш олон төрлийн төсөлд болж байна. Тийм, олон улсаар бол энэ даатгалууд оролцуулж байна. Энэ хэдэн настай хэрэглэгч байна? Эхлээд залуу хэрэглэгч юм шиг байна. 20 21 2 настай хэрэглэгч. Тийм, 20 настай хүмүүс багц байна. За, тэгээд ингээд багцаа сонгоод ороход ингээд даатгалын хамгаалалт нь юу байна, тэднийг ингээд бүгдийг нь харьцуулах болж байгаа. Гэрээний зарлал болж байгаа тийм. Гэрээтийг уншиж танилцаад тэгээд гэрээгийн хамгийн сүүлд нь уншиж дууссаны дараа би гэрээг хүлээн зөвшөөрч байгаа бол тэрийг чеклээ цааш нь дарна. Тэгээд энэ дээр нөгөө нэг гэрээгээ хаана зургуулж чарах уу? Тэр шуудангийн яг гэрээ аяа. Шуудангийн аяа гэж байгаа нь бол яг гэрээний аяа бичиж таа гэрт үргэж хүн эсвэл хэрвээ ажил дээр авах бол ажлын хаягийг гэж байна. Юм дэлгэрэнгүй аягаас бичиж өгч юм. Яг хаана хөргүүлж авах гэж байгаа нэрийг хөргүүлээл. Монгол шуудангаар авчих. Монгол шуудангаар авчих. Өдөрт нь авах гэж байна. Энэ дээр үгүй ажлын 3 өдөр дотор авчих. Энэ дээр төлбөр төлөхдөө бол яг өөрийнхөө арт кредитийн үндсэн дансаас авсан байх шаардлагатай. Тэгжиж төлбөр таны данснаас шууд. Тэр ап дээр дансны нэртэй олсон. Тэгжээж даатгал авах боломжтой. За. Өөр бусад энэ тэгэд юу байгаа? Одоо ийм дотоодын эрүүл мэндийн даатгал даатгуулсан даатгал гэсэн нэртэй бол ийм бид нар ийм карт өгдөг. Энэ маань бол таны даатгалын баталгаа гэсэн үг гэдэг. Байнга үйдэ авч явж явах зүйлж байгаа гэдэг. Энэ нь болохоор нөгөө олон улсын эрүүл мэндийн даатгалд даатгал бол ийм карт өгдөг. Жишээлбэл одоо энэ минийх энэ Ааз Номхон далайн үст хамаарах гэхээр Монгол улан Азийн бүх орнууд нөгөн талын орнуудад очиод өмчлөгийн үйлчлэгийг авах боломжтой. Энэ маань өөрөө дандаа дайрект билентэй гэдэг. Дайрект билен гэдэг нь болохоор шууд төлбөр үйлчлэг. Би бол энэ картаа өгчөл явуулдаг. Надаас мөнгө гэсэн. Мөнгө төлөхгүй. Тэгээд дараа нь даатгалын компани маань нөгөө олон улсын эмнэлгүүдтэйг харилцаалгатаад төлбөр хоорд ажилладаг. Та ер нь бэлнэр юм уу? Бэлэн бусаар ямар ч мөнгө гарах шаардлагагүй ямар ч юм. Хэрвээ сүлжээ эмзэг дээр байх юм бол картаа үзүүлээд би ийм даатгалт гэдэг чинь таны даатгалыг шууд тухайн эмзэгийн ажилтнаа мэдээд тухайн хүний авах гэж эмзэг үйлчлэгийг бүгдийг нь үзүүлээд гарсан төлбөрийн нэхэмжлэгийг даатгалын компанид явуулчих. Энэ мань өөрөө ингээд 100% онлайн болсон. Би хугацаар хэдэн хугацаат байсан? 1 жил, дандаа 1 жилээр онлайн. 1 жилээр сугаа явуулчих. Энгийн даатгалын тэгтгэнүүд бол бүгд нэг жил хугацаа. Ингээд л хоо. Гадаад амьдардаг хүн байвал тийм даатгал хийж байна. Гадаад амьдардаг бол яг амьдардаг хүн байхаас болон жийсэн болсон бол болохгүй. Ягаад гэвэл манай олон улсын эрүүл мэндийн даатгал нь болохоор Монголдо байдаг. Гадаад гадагшаар ороод хүндэрч ажилладаг тийм юм шиг хэлчихсэн. Тэгээд саяхан нэг шинэ мэдээ ковид 19 ялаа. Манай яг тэрийг асуух гэж байсан. Цуцлаа гэнэс хүмүүс харсан багтай. Тэг. За энэ талаар жоохон даатгалын яг үндсэн гэрээн дээр болохоор тийм нийгмийн хамарсан эпидемик, пандемик байдлаар халдварлагдаж тийм онц ноцтой дахал тийм төс төвчнүүд боллоо яг хасалттай байдаг байгаа. Энийг бол манай даатгал болон давхар даатгачтайгаа ярилцаж тохирцнууд нэрээс яг манай олон улсын эрүүл мэндийн даатгал дээр ковид-19 холбогдсон гарч байгаа хэрвээ уншлагдсан бол
холбоотой гарч байгаа имчилгээ, үйлчилгээ, уншлогоо нэг тийм төлбөрийг бол даахсна. За тийм нэг баг тийм бүрэн хамгаалагдж байгаа гэж хэлсэн. Бүрэн хамгаалагдж байгаа гэсэн. Тийм. За энэ лайв маань бас нөгөө адстантай шалгаруулна гэж хэлсэн байгаа. За цог батар цэгэрлэг маань асуултууд билдсэн. За дэрэгэ асуулт. Аа тийм. Адстантай шалгаруулах маань бол бид нэр дараагийн 7 хоногт яг 30 өдрөх 7 өдөр байх тийм. Төвөр хэрэгслийн даатгал, албан журмын даатгалын ялгаа, төвөр хэрэгслийн даатгалын давуу талын талаар бас яг юм сургалт явагдана. За тэр сургалтын үеэр бол бид нэр асуултаа шалгуулбалн тэгээд 3 асуултаа шалгуулах асуултанд маань бол даарах 3 асуултыг бэлтгэж байна. Тэгээд та бүхэнд оролцож идэвхтэй хариулна гэдэг. Тийм хариултаа комментээр бичээд үлдээ чинь. За тийм үү бид нэр араас нь шалгаад. За тэгээд дараагийн цог өдрөх цагт лайв дээр гацнуудаа шалгах. За тэгэхээр лайв хой шагналын хөтсөн байх болно. Эхний асуулт маань. За та шаглалаа хэлэлч үү? Шагналны үү? Шагналны уу? 3 азт нэг 1 азтны тосолт нь 100,000 арт койн уншул яа гэсэн тийм шагналын шагналаа байж байгаа. Тэгээд манай бусад ажилчид оролцож болох юм. Ат лайв үзэж байгаа хүмүүсийг оролцоод л би нээлттэй нээлттэй юм ямар хийж орч болсон. Өөрөө хөт хатны хөтлөлтэй. Тэгээд онцгой асуултаа асуу. За чи асууч. За. Бэлдэж үсэн асуултнаас аа ардап дээр даатгалын үйлчлэгийг хэдэн оны хэдэн сард нэмэгдсэн бэ гэдэг чинь. За нэгдүгээр асуулт юм. За энийг болохоор комментар хариулаад явж болсон хэдэн оны хэдэн сар гээд. За тий зөв хариулсан хариултуудаас бидний шалгаад юм гэсэн. За хоёр дахь асуулт нь ард даатгалын олон улсын эрүүл мэндийн даатгал шинээр ямар эрүүл мэндийн даатгалын эрсдлийг даатгадаг болсон бэ? За энэ асуултууд бол бүгд цаа лайваар танилцуулаад явсан зүйлүүдээс асуулт болсон ба. За 3 дугаар асуулт болохоор дараагийн цахим сургалтаар ямар даатгалын талаар ярилцаж сургалт хийх вэ? За ийм 3 асуулт байна. За энэ 3 асуултанд хариулаад за тэгээ бид нэр дараагийн цаг удах цахирлын лайв ацнуудыг шалгаруулад 100,000 арт койныг бэлдээд урамшуулад өгсөн байна. Нүүр янз бүрийн асуулт байх болов. За энэ хариулт асуулт байна. Болт цайхан лантуу тоо гэдэг. Орон сууцны даатгал би юу? Аа, орон сууцны даатгал нь харахан одоо яг энэ ап дээр бол орж иж амжиг байгаа. Бид нар нөгөө төсөлтийн шугамар ихний хэлжин төврийн хэрэгслийн даатгал, эрүүл мэндийн даатгал, гадаа зорчигчийн даатгал гэсэн 3 даатгал явагдаж байгаа. За бид нар цаашид бол удахгүй усад төрлийн жолоочийн хариуцлага, энэ орон сууц гэхэд байн өдөрдөн хэрэглэж байгаа даатгалуудаа оруулахар ажиллаж байгаа. Айд дээр байхгүй ч юм бид маань бол ер нь бол ажиллаж байгаа юм тийм. Манай нөгөө 7720 дэгдэг 88 7720 дэгдэг 89 гэдэг дугаараа дөрөв яриад бодох хэрэгтэй талтай ярьж байна. Өөр бас асуух асуулт байвал үлдээж болно. Тийм энэ дээр ушаад тайруулсан. Компьютер үлдээж бид нэр одоо шинэ төр бол цаахан гэдэг өнөр уулч орон сууцны даатгалын талаар мэдээлэл шууд тавтаад өгчихгүй тийм ээ. За дээрэс нь бид нар бас нэг тийм урамшуулт айн залмаар ард айпер дээр даатгуулсан ихний 100 даатгуулагч байгаас захирал гүйцэтгэх захирлын шийдвэр ихний 100 хүнийг бид нар 5000 койноор урамшуулах тийм урамшуул зарлж байна. Тэгэхээр 5 хүн маань өтөвтэй оролцоороо ард апа ашиглаарай. Одоо энэ цөөн цагт тагшаа гаргалгүй айпараа бүх ажлаа амжуулаарай гэж уриалж байна. За тэгэхээр асуух асуултыг бол комментээр үлдээгээд бид нар араас нь хариулаад нөхөд мэдээлсүүд албагдаад мэдээлсүүд нь өгөөд яваа. А бас форум байгаа тий. Тэр форум дээр болохоор та мэдээллийг үлдээмүүд бид нар эрүүл мэндийн даатгалыг сонирхсон холбогдох дугаар мэйл аяа бичвэл бид нараас холбогдоод үйлчлэгчийнхээ мэдээллүүдийг өгөө санал болгоод тэгээ танд ямар нэгэн байдлаар тусламж өргөд яваа. За тийм ба. Тэр форумыг бүглөөд эсвэл асуух асуулт байвал комментээр үлдээгээд явж болно. За асуулт дахиад нэг хэлчихье гэж бодлоо. Хүмүүс бас сайн марцсан гэж магадгүй. За 100,000 койны урамшуулалтаа 3 асуулт байгаа. За энэ асуултыг комментээр хариулаад бид нэр азны шалгуулаад 100,000 арт койн дэлгэсэн. За эхний асуулт нь болохоор ардап дээр даатгалын үйлчлэгийг хэдэн оны хэдэн сард нэмэгдсэн бэ гэдэг асуулт байна. За эхний асуулт. За хоёр дахь асуулт нь болохоор
ард даатгалын олон улсын эрүүл мэндийн даатгал шинээр ямар эрүүл мэндийн эрсдлийг даатгадаг болсон бэ гэдэг хоёр дахь асуулт байна. За, гурав дахь асуулт нь болохоор даатгалын дараагийн одоо цахим сургалтаар ямар үйлчлэгээний талаар, ямар даатгалын талаар сургалт хийх вэ гэдэг энэ гурван асуултанд хариулаад хацтан болох боломжтой байна. За, та хоёрт өөр нэмж хэлэх зүйл байгаа даатгалын талаар ч юм уу бас үгтэй. Гэвч одоо эрүүл мэндийн даатгалтай ихтэй хамаарч хэрэгтэй. Манай ажилчдад өдрөө даатгалтай байдаг. Одоо манай ард санхүүгийн нэгдлийн охин компаниуд бол энэ бол зөвхөн одоогийн ажилтан өөрөө хүсэл даатгуулахаас гадна ажилтныг тогтвор сууршилтай ажилуулах чухал өсвөргийн нэг гэж үздэг. Одоо ажил олгогч компани эзэдэд бол яг тэр тухайн хүнийг одоо юу гэдэг ямар нэг юм тохиолцны араас нь бид нэг ингээд мөнгө цуглуулаад ч юм уу эсвэл компани захирлын тушаал гараад нэг ханд төв тусламж хэл өгөл явдаг шүү дээ. Энэ тохиолдолд урд нь бол тэмэл хэсэн. Тэрнээс бол урдсан зэглэх боломж маш их байдаг. Энэ эрүүл мэндийн даатгал даатгуулчихдаг зэрэг бол бага мөнгөөр их их хэмжээнд дэслэгийн даатгуулчихдаг. Тэгээд тухайн ажилтныхаа санхүүгийн нөхцөл байдлыг ч гэсэн дэмждэг. Эрүүл мэндэд нь ч илүү анхааралтай мэдээж урт удаан хугацаанд хамтдаа тусдаа ажиллах гэсэн итгэл үнэмшилтэй байдаг. Тэрхээр бол энэ эрүүл мэндийн даатгал бол зөвхөн хувь иргэдхээс илүү бас ажил олгогч нарт бол маш их даатгалыг бий болгож байгаа учраас компаниараа бас даатгуулах болсон тийм компаниараа тэгэх юм бол илүү хөнгөлт мөнгөлт авах илүү урамшуулалт авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр хүн сэлбэггүй ирсэн тэгэхээр өөрийгөө бодъё л гэж хэлээ та. За, тэгэхээр бүгдээрээ дараагийн лагаар уулзъя. А асуух зүйл байвал коммент үлдээгээд форума бүглөөд за асуултнуудаа хариулах азтан болох боломжтой. А за тэгээ коронавирус үед маска зүгээр гэрээсээ ард тайпаар ер нь бүх асуудлаа шийдэх боломжтой байна. А эрүүл мэндийн даатгалт ирчихсэн юм яг одоо үед эрүүл мэнд бол айгүй чухал болсон. Тэгээд эрүүл мэндийн хамгаалалт хүмүүс бас нэлээд чамгүй хүмүүсийг зарцуулдаг бол чинь энэ зарцуулж байгаа мөнгө даатгал хийлгүүлвэл тэгээ бас илүү хэмнэх боломжтой гэж би бол бодож байна. Тэгээ ер нь бол нэг одоо юу гэдэг залуу хэрүүл байлаа гэж бодлоо та. Хойлоо сая сая төрний цалинтай 20 сая төрний зал нэг орлоготой байлаа гэтэл нөхөр нь өвчтө төрөд магадгүй нэг за муу хөлөө өглөө 30-аар гэртээ ивчгэд цалираа л цалингуу болно. Дэрэс нэмэлхэний зардууд маш ихээр гарна. Тэгээ нөгөө нэг орон сууцны байрны зээлдгээ хүүхдийн сургуулийн төлбөр гэл ингээд төлбөрт графикт төлбөрүүд байдаг шүү дээ. Тэд нар бүр ингээд тасалтал өндөрлөлт ороод эхэлдэг. Тэгээ нөгөө хүмүүс чинь зээл авах хэрэгтэй болдог. Гэтэл магадгүй бага хэмжээгээр 5 сая ирсэн даатгуулсан байлээ гэхэд бол тэрэнд очрох түрүүнд гарсан шүү дээ. 21 настай хүн бол 180 мянга төгрөл төлбөр шилжилээ. Тэгэхээр 180 мянга төгрөгөө нэг дор юм эсвэл 12 сард хаваагаад төвчтэй зэрэглүүл тэр үнэ өөрийнх нь санхүүгийн өндөрлийг бол маш их өндөрлөхөнд дагалж байгаа юм үлээс давчих боломж нь бий болж байна. Тийм учраас гэхдээ сайн нөгөө хүмүүс бас ингэж байл би бас анх мэддэг байх та тэгэж ойлгох ус гоно 5 саяын одоо ирэх гэдэг тэгээд дааштай хэжилийн тэмүүт бас 5 сая төгрөг дүүцүүч хэмжээний төлөх юм болов гэж боддог ус гоно. Хүмүүс бас ерөөхдөө ихчлэн гадуур тэгээд бодоод иж мод. Тэмүүт нөгөө энэ хувийн эрүүл мэндийн даатгал за айгүй юм тий өндөр өртөгтэй мөнгөтэй хүмүүс даатгалдаг гэт тийм ойлголт бас байгаад иж. Тэрийг нэг жоохон залруулаад тэр нөгөө нэг сайд дээр хэлсэн шүү дээ. Үний орлогоос хамаарахгүй энэ бол үнэ өөрийнх нь сонгосон сонголт хэрэгцээнээс нэр гэж байна. Аа мэдээч хасалтгах зүйл байдаг. Жишээлбэл хавдрын өвчлөлт нь аль хэдийн ихэлсэн байж байгаа хавдрын өвчлөлийн хэрэгэнд авнаа гэх юм бол уучлаарай гэдэг нь байдаг. Даатгал гэдэг маань өөрөө ирээдүйд учрах саналсаргүй альва нэгэн эрсдэл байх ёстой гэдэг үнсэн утгаараа. Аа тэрнээс өчирдсэн байгаа эрсдэл дээрээ даатгуулын хураамж төлөөд тэрийг эмчлүүлэх зардал авах юм бол энэ өөрөө олон улсын хэрэг конвенцтай юу гэдэг нь зөв хол хуулийн дүрмээр бол болдгоо учраас бол бас тэрийг тийм бас зарим тохиол хүмүүс асуудаг л та. За би яг дараагийн талаар нэг хаалхан дурах гэж байгаа юм. Тэгээ даатгуулах гэсэн гэдэг хүмүүс бас асуудаг. Стим тохиолдол боломжгүй. Яа тэгэхээр тухайн хүн эрсдэл гарахаа мэдж байгаа. Тэрэн дээрээ даатгал авах гэж байгаа боломжгүй. Тэрнээс биш тэрэн дээр нь биш өөр төвчлөл одоо тухайн хүн даатгуулсан байж байгаа уушгины хатгаа болчтой тэрэн дээр хав бүтэн гарч байгаа эмчилгээний зардал нь буцаад боломжтой гэсэн үг. Тэрүүгээр л ялгаатай. Тэр ерөөдөө 5 сая төгрөгийн биш одоо яаж вэ? Одоо жишээл би санийх барыг надтай л ойрлцсон гэсэн юм байна хэлтэ. Тэгэд би одоо жил 188 мянган төгрөг төлөөл 5 сая төгрөгийн үржлийг авах боломжтой. Тийм. Тэгэхээр ерөөдөө залуу хүмүүс аль болох тийм ямар нэгэн байдлаар өөрийгөө
гинтийн аюул ослоос урдсан сэргилээд багаа тий даатгалын багтуулаад даатгалаа байхад чи чинь бүхэл бүтэн жилийн хугацаанд бас тий үний амжилт за муугаар утд юу ч үлж магадгүй тий тийм болохоор юу гэдэг даатгалын эрүүл мэндийн даатгалын үйлчлэл хамгийн хэрэгтэй бас даатгалын үйлчлэлүүдийн нэг юм байна. Энэ нэг бас хүмүүс сайн үзээд ойлгоц авсан бол манай хоёр захирал менежер маань бас сайн тайлбарлаж өгөөд бас зүг зааварлаа өгсөн баг. Хэрвээ нэмэх зүйл байвал биднээс хаад асууж болно. За энэ богино хугацаанд бол бүгдийг нь 100% тайлбарчлаа гэж хэлэхэд зөв зөв байна. Бид нар бол магадгүй зах зугаас нэг 30-40% заа бай. Дээдлэл нь 50% тайлбарлсан баг. Тэгэхээр ер нь бол хөлтөө дэлгэрэнгүй холбогдоод дэлгэрэнгүй илүү их мэдээлэл авах боломжтой. Бид нар бол одоо шинэ зөвөн төрөлх үйлчлэгийн тухай ярьж байгаа юм тийм ээ. Манай томхон үүтэй татгалтаар л оролцоо. Баг үүтэй дээр нь орцдог. Одоо монголчууд ч нөгөө орнод гэхэр маш их ажил зугаалдаг болсон. Тэгж явж байгаа гэдэг нь аваар хөшөлт орох нь болсон тийм ээ. Тэр тохиолдолд одоо татгалгүйхэн урандаа суугаад замын урандаа тэмс суугаад хотоо төвөө бараад үйлчлэгээ авах боломжтой шүү дээ. А томхон эрсдлээс тамаалыг бол зөвөн төрөлх үйлчлэгийн сонгоцсон байх тул жишээлбэл тухайн газар нь сэтгэлгээ гаргаж болох учраас хүсэл гэдэг нь болох чинь. Тэгээд ийм янз бүрийн маш их онцлогод байдаг учраас тэр бол нэг нэг бүгд хүсэл тайлбарлах боломжтой хязгаарлалт нь байлаа тэгээд аль болох энгийн үгээр олон мэдээллийг хүргэхийг хичээлээ. Тэгээд та бүхэн илүү их мэдээлэл авах гэсэн бодлоо дараа. За тэгээд цаг удах цахил болон түн менежтэй ингээд цаг цаа маргаад битэрт нэг тухай цахим сургалт даатгалын эрүүл мэндийн даатгалын талаар цахим сургалт орсонд баярлалаа. За тэгээд асуултандаа хариулсад манай захирлын урамшуулалт болгож байгаа шагналыг эзэн болгоорой. За тийм бүгдээрээ дараагийн лагаар уулзцгаая. За баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.